Hey, what's up guys? Бидээд Солонгос өндрөө рүү 3-т ордог Сорогсон уулын дээр ирсэн байна. Сорогсон уул 1740 метр иш 1708 метр оршдог уулаа гэдэг. Нойор хэрэг хэн гарна шүү дээ. Гарах байх. Гарна гэж үгүй шүү дээ. Миний бол тийм ихтэй бус байл. Бас тэ бүтэрэ хамтдаа бичих үү гэсэн. Let's go. Тэр Солонгос дахь модны өдр орж ирсэн. Чи өрөм байх юм шиг байна. Маш зэрхэн. Доороо гиснээ бохирч гисэн. Гаднаа зэрхэн байгаа байхгүй юм. Таалан хэлсэн. Дойлон цаасан юм биш. Бүгд өөрөөр хэлбэл арамс өнөс төлөс юм байна. Яг хэвээр нэг юм байна. Ва, томьёсын шиг хангаа хайчна. Ва. Ийм байж ижил хөжиж штэй гайс. Ийм байж ижил хөжиж штэй. Заамарцсан хөхрөн дээр гаад ирсэн байна. Тэг. Микээс унгаачлаа. Усны урсгал доош уулын ураа. Шээ. Одоо тээшээ дахиад явах юм бол тэнд туван сонгон пүпүү гээд бүр том хөрхөр харагдах юм байна. Дахиад тээшээ гарах. Энэ том нь юм уу? Биш биш чи зурган дээр харал та. Бүр том нь байна. А тийм үү? Сайн ирсэн. Тэрний хугац гаад ирсэн байна. За юм хайчлаа. Би шомбат. Замынхаа тат. Би бүр шомбат. Бикний хараас үсрээд хөдлөж байгаа. Өөр ойлцоогоор бид хэд хөдлснөөс хойш хитэн цаг явж байна. Цаг 2 цаг амсах тийм. Биш тийш гээ. Тий, амар үс чинь ус ас дууслаа. Ийм жоох ус талцсан. Бух нам харагдчихна энэ. Бух нам ха. Зүгээр чи чадна. Залуусаа одоо итрэ. Баяа одоод нь явж байгаа гэж. За бид нар зурглаач таг нэлээ тавуулаа явж байгаа байгаа. Тэгээ зурглаач кай 2 төрүүлээ явж байгаа. Борч итрэ бид гур сүүл мөш хаал явж байгаа. Тэгэл хариуч баяа одоод нь орчихгүй. Ой надад та хэд харагдахгүй бат энэ хоёр уулын яг цаахан цагаараа тардаад байгаа. Тэр өөрсдөө ингэж номхонтлоо байгаа хөөхгүй. За харагдахгүй юм. Энгийн нүдээр бол харагдчихна. Камерны линзэн тасаа харагдахгүй мэдхгүй. За хэд үү одоо дахиад жоохон 10 минут өвчмөд оройд ирж гарлаа. Гайс. Thank you.
суусдаг хэрэг гэсэн. Авч болтгүй юм шиг. Тийш харах юм бол далай бол шууд харагдаж байна. Тэгэд камерт бол яг орж байгаа далайн цаг харагдахгүй шүү. Далайн төснөөс дээш 1700. Үнэ. Гэтэл нөгөө нэг солонгос уулаад шаттай болохоор бас нэг юм лээ. Шатгүй байсан бол. Шатгүй байсан бол авир харах байхгүй юм байна л да. Ийм аим хаттай байхад. За манай зураглаач. Зураг авсаар л. Зураглаач гар авсаар л. Сая уйцхан залуусаа сая сорогсон уулын дээрээс бууж ирчээ. Далаатай амар ойрхон юм байна. Сорогсон 15 км юм байна. Өнөөдөр энэ далаа ирэхээр далаан чимээ сонсоод өнөөдөр энэчний хоноо мах шарж идэж хоцхоо. За бол мах шарж идэр гэдэг нь юм бэ? Далаа сэрүү бол орцсон байна. Тийм байна. Тэгээд цаг агаарч сэрүүхэн болцсон байна. Өнөө дарыг усан дарж амтсангүй. Юу ч зөвхөн хаалаа идэв тий. Тэгээд маш өглөө босч ирээд идэв лээ. Усан дарж. Окей. Та хаах гэж байна. Орчинтойгоо танилцсан уу guys?